Энэ хэм маягийн эвдээ л да. Энэ улс орн дээр ийм нөхцөл байдлыг үүсчээд байгаа. Нөгөө нэг хэд чи нөгөө нэг хэд юм хариулж байна. Нөгөө нэг хэд чи нөгөө хэд юм асуугаал одоо ийм хачин гэж юу байдгийг. Одоо нэг жоохон шуур хаажиж болдгоо мө. Тэр махсах мянган юм чинь өнгөрсөн дөрөв дэх өдөр зөндөө ярьчихсан шүү дээ. Автобус нь чихэлдэг, мэхэлдэг. Надад бол ийм гормын санал байна. Одоо болио ирхэн гişүд ээ. Ийм чонхоо царайтай үхээнц дорой олон төмний олон энэ ард иргэдийн чанд асрах хол асуудал үүсчээд байна. Газар газар төгжөгчсөн хүмүүсээ яах юм? 7 хоног л асуулаа шүү дээ. Онцгой хүмүүсээс юу хариулсан? Юу ч хариулаагүй шүү. Одоо өнөөдөр юу хариулж байгаа? Одоо дахин судалж үзье. Тэгвэл үгснээ хийж 14 хоног хүмүүсийг ингэж төгжиж хэрэгдүүлсэн. Энэ хооронд чинь энэ ажлаа хийж дуусгах гэдэг хугацаа байхгүй юу? За ингээд би ямар гомын санал хэлэх гэж байна вэ? Одоо ингэж ярих байли. Энэ манай төр хороо Батөмөр дээр ажиллая хий. Одоо энэ хүмүүст ярих байли л дээ. Одоо бид нар цаатын хүмүүст ярий. Би хоёр санал хэлэх гэж байна. Эдийн засгийн асуудлаар одоо өөрөөр хэлбэл энэ ард иргэд аж ахуйн нэгжүүдийг яаж одоо хөшөө хойрог болцсон энэ цусны эргэлтэн зогссон яаж анцлах юм гэдэг бид нар тусдаа нэг ярий. Надад одоо яг үнэхээр бас энэ чиглэлээр ажиллажсэн өнөөд энэ оншилгоо эмчилгээнд дээр чи надад маш их хэрэгэлзээ төрсөн. Тэрнийг би энэ содаатраас асуугаад энэ мөсөхнээс асуугаад хэрэггүй. Тэр чиглэлийн хүмүүсийг суулгаад манай байнгын хороо шаардлагатай бол энэ тэнд байгаа судлаачдыг одоо ингэж оруулж ирж байгаад нэгдүүл ойлголтод хүрээлт. Ингэж болохгүй шүү дээ. Үнэхээр гайх чинь одоо дөрөвдөх өдөр бид яг ингэж ярьсан шүү. Энэ дөрөвдөхөөс өөр ямар юм яриад байгаа бид нар бүгд эдлэх. Би юу асуух вэ одоо эднээс чи? Одоо энэ хүмүүсээ явуул чадах юм уу хэр? Алтайг гүшүүний асуултанд хариулъя. Түгжигдсэн гэдэг энэ иргэдийн асуудлыг та шатар байгаад хийхгүй. Алтайга. Яагаад вэхээр эн чинь имлэгийн залттай байгаа юм. Тарна гэдэг болохоос бид нар тэрийг энд хориод байгаа зүйл биш шүү дээ. Тэгээ шинжилгээ хийзээ авах уу гэсэн энэ тарлтын өнөөдөр хідэн тохиолдол гарч байгаас болоод байгаа шүү дээ. Тарлт хэрвээ энэ үнэхээр ингээд тохиолдол зогсчвал бид нар энийг гаргана. Гэхдээ 14 хоног 20 шүү дээ. Энд чинь хөл хатуу хөл хорины зарчим юм чинь 20 алтуу яг дараа. Ажлыг хийцэн, бүртгэл нь бэлэн болцсон, хүмүүсийн нэр усыг нь гаргацсан. Ганцхан гадшаа гарахгүй тэр амигт очиод ямар эрсдэл үүсэх үү гэдэг нь мэрэгжлийн байгууллагын дүгнэлтээр л явж шүү дээ. Мэрэгжлийн байгууллагын дүгнэлтийг таа чавна. Та чи ийм хэмжээний ажил хийж ирсэн хүн. Би тантай уцаарч ярьсан. Тэгэхээр битээ ийм хоёрын хооронд улс төр хийж, хоёрдоор энэ имшгийн онцлогоо энэ юмнууд чинь бүгдээр энэ мэрэгжлийн байгууллагын хүмүүс мэрэгжлийн зөвлөлд нь байдаг. Тэр хүмүүс нь хийж байгаа. Би хийж байгаа юм биш. Энэ гаргаж байгаа дүгнэлтүүд чинь тэр экспертүүдийн дүгнэлтэнд үндэслэж нэг чинь гаргаж байгаа алтай байдаг. Та энийг сайн мэдж байгаа шүү дээ. Та ийм хэмжээний ажил хийжсэн хүн мэдж байгаа шүү дээ. Шадар сайд хийжсэн хүн. Тийм учраас би тэр дэрэгдэн байгаа мэрэгжлийн зөвлөл, тэр дэрэгдэн байгаа эрдэмтдийн зөвлөл, тэр салбарын хүмүүсийн гаргаж ирсэн тэр бодлогын зөвлөмжөнд нь үндэслээд энэ шийдвэр чинь гарж байгаа. Би өнөөдөр ч гаргамаар байна. Өнөөдөр ч гаргамаар байна. Надад ч гэсэн одоо маш олон хүмүүс энэ хандж байна. Хүмүүсийн зовлон жаргал үнэхээр их байна. А ганц юм нь тэнд байгаа 100 мянган хүнтэй 80 мянган хүнтэй аймагт эрсдэл үүснэ. Тийм учраас ийм зал тохиолдлыг багсгал. Сайн ингээд одоо Улаанбаатарт хавс өдр бүтэн сөдр бол маасаас гараагүй. Тэгтлээ өчтөр 2 гарчлаа. 2 гарчлаа. Хэрвээ ингээд гараагүй 3-4 хонсон бол бид нар өнөөдрөөс эхлэхийг бэлдсэн байсан. Гэтэл өчтөр 2 тохиолдол, нэг нь ойр хавтлын нуусан тохиолдол, нэг нь төмөр замын өрхийн имлэгээс ингээд гарчиж байгаа. Тэгэхээр дахиад имлэг за одоо яг ингэж байгаа учраас энэний ойрын хавтал дам хавтлыг тогтооно. Та дахиад 2-3 хоног хойшлуулаа чи гэдэг ийм л зал төгж байгаа шүү дээ. Тэгэхгүй энд бэлтгэл хангаж дутуу хангацсан юм уу? Энд ямар нэгэн алдаа оноо гаргаад эсвэл хин нэг нэг зог. За, алтайг гисэн нэг минут тодруулна. Таны яс имцгийн энэ улс орны хэмжээний хүн амын амжиргаа хүн амын эрүүл мэнд асуудал хүнд хэцүү байгаа учраас би энэ хэлж байгаа. Юунд имжглээд байгаа? Чиний хийх ажил, чиний шийдэх ёстой юм, чадахгүй байраа тавьж өг. Дараачхан хүний гаргаа хийлэг та нар яах гээд ингээд бүхэл бүтэн улс орны ингээд суучхад шийдвэр гаргаж чадахгүй суудаг юм. Би хэлж гээд 14 хоног хүмүүсийг бүгдийн хөл хорионд оруулсан юм бол 14-ний хугацаанд энэнийг дараа нь яах вэ гэдэг энэ шийдлэг гаргах хугацаа байхгүй юу? Би зөвхөн ганцхан нэг яриаг байна. Би онцлогоо энэ онцлоор дээр ч юм уу санаа зовж байна. Та бол тэнд хэдэн хүний хоорондоо ярьсан юмыг бид нар тийж дамжуулдаг биш. Би улсын хурлын гишүүний хувьд тэр хүмүүстэй ч сонсож бид нар бүгдээрээ ингэж ярьмаар байна. Тэгэхдээ олон нийтэд цацахгүй байж болно. Яагаад түр хорон ажил хийхгүй байгаа?
одоо тэр 23 зүйл засгийн газар авсан гэсэн. Тэнд ямар дэмжлэг байгаа аж ахуй нэгжүүдэд иргэдэд байхгүй. Одоо энэ нөхцөл унших нь